Өрхийн санхүүгийн зорилгодоо хүрэхийн тулд та яг одооноос төлөвлөж түүнээ байнга мөрдөрэй. Мөнгөний мод зорилтод суурь нэвтрүүлэг. За Монголын радиотой хамтдаа байгаа эрхэм сонсогч эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. За үргэлжлүүлээд гэр бүлийн санхүүгийн мосрол зориулсан мөнгөний мочууд нэвтрүүлэг та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр бол бид зээлийн мэдээллийн сангийн тухай сонсогч үзэгч та бүхэндээ мэдээлэл хүргэхээр бэлтгэлээ. За нэвтрүүлгийн студид зээлийн мэдээллийн албаны ахлах хянан шалгагч Төрбат, за мөн зээлийн мэдээллийн сангийн албаны хянан шалгагч Амар Санаа нар хүрэлцэн ирсэн байна. За та хоёртаа энэ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За жоохон урагшаа суучаар микрофонтойгоо жоохон ойртчих. За зээлийн мэдээллийн сангийн тухай асуудал бол иргэдийн дунд маш их тийм эргэлзээтэй, хүмүүсээ маш их асуудаг зүйлүүд л дээ. Зээлийн мэдээллийн сан хэрхэн яаж бий болд юм бэ? Би зээлийн мэдээллийн санд бүртгэлтэй болчлаа гэдэг. Өмнө нь бас бид энэ тухай ярьж ирсэн. Эргээд бас өнөөдрийн сэдвийг эргэж сонсогчдийнхаа өвсөлтөөр бол дахин та бүхэндээ хүргэж бас мэдээлэл хүргэхээр студид ярилцж байна. Тэгэхээр зээлийн мэдээллийн сан гэж хэрхэн яаж тодорхойлд юм бэ гэдгээс ахвалаад ярилцах хөө. За Монгол өмнө зээлийн мэдээллийн санд одоогийн байдлаар нийт 670 орчим байгууллагууд мэдээлэл оруулж байна. Эдгээр нь ямар байгууллагууд гэхдээ зээлдүүлэгч байгууллагууд ерөнхийдөө. Энэ дотор бол лизингийн компаниуд орж байгаа, мөн утасны оператор компаниуд орж байгаа, банкусууд орж байгаа, хадгалан зээлийн хоршоод орж байгаа, арилжааны банкуд орж байгаа. Мөн сангууд орж байгаа. Жишээл нь мал хамгаалах сан гэдэг юм уу, жижиг дунд өдрөө хөгжүүлэх сан гэдэг юм уу. Ингээд нийлээд 670 орчим байгууллага манай мэдээлэл санд мэдээлэл нээлж байгаа. За зээлийн мэдээлэл санг мэдээлэл юунаас бүрддэг гэхээр үндсэндээ иргэд аж ахуйн нэгжийн зээл болон төлбөртэй холбоотой бүх мэдээлэлүүд байгаа. Энэ юу гэсэн үг гэхээр Монгол улсын зээл авсан иргэн, зээл авсан аж ахуйн нэгжүүдийн бүх мэдээлэл Монгол мэдээлэл санд байна гэсэн үг. Одоо зээлийн мэдээллийн тухай хуулиар энэ манай мэдээлэл санд нийлүүлж байгаа байгууллаганд нэмэгдэх ёстой юм. За бид нэг ойрын хугацаанд нийгмийн даатгалын ерөнхий газраас иргэд аж ахуйн нэгжийн нийгмийн даатгалын шинтгэлийн мэдээллийг хүлээж авахд ерөнхийдөө бэлэн болчиход байна. Хойшлоо татварын байгууллагын мэдээлэл манай мэдээлэл санд орж ирэх гэж байна. Мөн дунд хугацаанд иргэдийн орон сууцны төлбөр, захиргааны төлбөр гэх мэтлэн төлбөрийн мэдээлэлүүд манай мэдээлэл санд орж ирэх ёстой. Тийм учраас манай иргэд юун дараа анхаарах вэ гэхээр зээлийн мэдээлэл санд зөвхөн зээлийн мэдээлэл байна гэж ойлгож болохгүй. Төлбөр татвартай холбоотой мэдээлэл байдığım байна гэдгийг ойлгож авах нь чухал болов гэж би хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр Монгол улсын дийлэнх иргэдийн хувьд бол зээлтэй хүмүүс маш олон байдаг. За тэгвэл зээлийн мэдээллийн сангийн тухай хуулиар ч юм ямар нэгэн байдлаар одоо ангиллалд бол багтаад байна шүү дээ. Ямар ангиллуудад хэрхэн яаж орд юм бэ? Жишээлбэл би одоо аль нэг өргөн телефоны оператор компаниас утас авлаа гэж бодоход тухайн утасаа төлөх мөнгөний бол хугацаа хэтрүүлсэн тохиолдолд би яах вэ гэдэг асуудал гарч байна, тийм ээ? Тийм. За ер нь ерөнхийдөө бол тэр тухайн нэг зээлийг тэр зээлдэгч маань ерөнхийдөө одоо яаж төлж дуусгах вэ? Эсвэл одоогийн байдлаар ерөнхийдөө хэд хоног хугацаа хатарсан байна вэ гэдэг тэр одоо нэг үзүүлэлтийг харуулдаг нэг үзүүлэлт бол тэр нэг зээлийн ангиллал гэдэг нэг юм байна. Тэр бол одоо хэвийн ангиллал гэж ер нь бол 5 ангиллал байгаа. Хэвийн ангиллал хугацаа хатарсан тэгээд хэвийн бус сэргэлзээтэй тэгээд муу гэдэг. Тэгээд энэ мэдээллүүдийн ер нь ингээд яагаад ингээд харуулад байгаа юм бэ гэхээр одоо дараагийн нөгөө нэг зээл олгогч аль нэг байгууллага гарчлаа гэхэд тухайн нэг төр зээлдэгчийг үнэлэхэд одоо үнэлээд энэ хүн төр зээл олох уугүй юу гэдгийг одоо үнэлж дүгнэхэд энэ мэдээлэл одоо хамгийн их хэрэгтэй мэдээлэл энэ мэдээлэл байгаа. Тэр нь бол одоо жишээ нь хэвийн гэдэг тэр ангиллалд нь ямар одоо төлөгдсөн зээлүүд орох вэ гэхээр ер нь бол хугацаанд гэрээнийхэн дагуу хугацаанд өрөө төлсөн бол хэвийн гэдэг ангиллалд байна. Одоо 15 ер нь бол ингэж иргэн болон аж ахуй нэгж байгууллагын одоо арай тусдаа иргэн бол жишээ нь 15 хоног дотор одоо зээлээ хэтрүүлсэн байхад бол яг хэвийн ангилж болно гэдэг. Аж ахуй нэгж байгууллагууд бол 30 хоног дотор зээлээ одоо төр хугацааны тийм хэтрэлд үүсгэсэн байхад бол хэвийн ангилж болно гэдэг. За тэгээд түүнээс илүү хоног хэтрэх юм бол нөгөө нэг хугацаа хэтэрсэн
ангилд ороо тэгээд цаашаа одоо хугацаа нь улам хэтрээд ах тусам хэвийн бус 90 хоног жишээ нь хэтрэх юм бол хэвийн бус 180 хоног хотрох юм бол хэрэгэлзээ те. Тэгээд за бүр жил хэтрээ явчих юм бол тэгээ нөгөө муу гэдэг ангилд орчин. Тэгээд тэр одоо жишээ нь тэр нэг ямар нэг зээлдэгч тэр муу ангилд ангилд орцсон явж явах юм бол одоо дараагийн тэр нөгөө зээл олох юм. За энэ хүн бол зээлээ жил төлөөгүй одоо ингээд одоо явсан хүн байна гэдгийг л одоо тэр нэг юунаас харах тийм л Англиас харах гэдэг чинь англиас л харах гэдэг. Тийм л нэг үзүүлэлт байгаа. Ер нь зээлийн мэдээллийн сан дээр байгаа. Ер нь бол энэ дээр нэмэлт хэсэгт бол энэ Монгол өмнө мэдээлэл санд мэдээлэл нийлүүлж оруулж байгаа байгууллага нь бол зээл олгож байгууллага өөрсдөө шүү дээ. Монгол ямар нэг мэдээлэл оруулдаг байгууллага. Тэгэхээр зарим иргэд бол Монгол нэрчил миний мэдээлэл одоо хугацаа төрсэн байна. Энийг засчих янз зүг гээд ирдэг байхгүй. Үүндээ бол Монгол банк ямар ч мэдээлэл залуулдаг мэдээлэл оруулдаг. Энэ мэдээлэл хэр оруулдаг гэхдээ тухайн зээл олгогч байгууллага зээл олсон өдөр энэ хүн зээл авлаа гэсэн мэдээлэл гарна. Явж байгаа бол энэ хүн зээлээ хэвэн төлж гинэ хугацаа төлж гинэ гэсэн мэдээлэл бас оруулна. Эцсийн хугацаанд зээлээ төлсөн бол тэр зээл олгогч байгууллага өнөөдөр зээлээ төлөө гэсэн мэдээлэл гарна. Хугацаа төлсөн бол хугацаа төлөө гэсэн мэдээлэл бас оруулдаг байхгүй. Монгол банк ямар үр гүйцэтгэдэг вэ гэхээр энэ 670 орчим байгууллагын мэдээллийг цуглуулж аваад хадгалж хамгаалдаг байгууллага. Хинэн гаднаас ороод устгахгүй байх, хинэн гаднаас ороод харжгүй байх, мэдээлэл аюулгүй байж хангаж өгөх, өөрчлөхгүй байх тийм. Энэ бүх асуудлыг шийддэг байгууллага л да. Тийм. Ингээд 670 гаруй гэдэг бол цаашдаа бол баг нэмэгдэхэр хандлагууд гарч ирж байна шүү дээ. Шинэ одоо орон сууцны төлбөр тооцоог хүртэл одоо зээлийн мэдээлэлээс бүртгэлтэй болгож байгаа тохиолдол байгаа юм байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр иргэд нэг иргэний хувьд жишээлбэл ямар хуу зээлтэй биш нэгтний зээлтэй байна гэсэн мэдээлэл гарч ирэх бод дундад тооцоол байна ер нь. За ер нь бол бид нар дундчлаад нодон жилийн судалгаа хийж үзсэнтэй нэг зээлдэгч би нэг иргэн дээр ирж шүү дээ. Нэг иргэн дундчаа 10-аас 15 удагийн зээл авсан байдیں۔ За зээл дээд нь 100-аас 180 хүртэл удаагийн зээл авсан байдیں۔ Тий. Тэгээд ингээд бодохоор чи иргэд олон нийт манд бүгдээрээ тодорхой хэмжээний зээлийн мэдээллийн сангийн тухай ойлголттой байхгүй бол эргээд зээлийн мэдээлэл муу бүртгэгчээр ямар зээл авах хэрэггүй болчихж байгаа байхгүй. Тийм учраас энэ ойлголтыг хэрхэн яаж олж авах вэ гэдэг асуудал. Тэгвэл банк олох уу нөгөө 670 гаруй байгууллагч өөрсдөө тухайн хүнд энэ бол зээл хэтрүүлэх юм бол та эргээд зээлийн мэдээллийн сангийн бүртгэл дээр ингэж бүртгэгдэн шүү гэдэг ойлголтыг дутуу өгöd байна. Энэ яг юунд байгаа юм? Тий, би өөрөө чинь асуулт нэг жижигхэн залруулах хийж өгч байна. Энэ манай хугацаа төрсөн зээлтэй хугацаа төрөл зээл төлөх юм бол зээл авах ирэхгүй болчихно л өөрөө яриад байна. Тий, ирэхгүй биш аа. Ирэхгүй биш. Жаахан зээл авахд хүндрэл уучрнаа л гэж би хэлээд ирэх гэдэг. Тий. Яагаад тэгэхээр энэ хугацаа төрсөн зээлтэй иргэд болоод аж ахуйн нэгжид зээл авч болохгүй гэсэн хууль байхгүй, дүрм байхгүй, журам байхгүй. Монгол хүмүүс битгий зээл олох гэсэн үр дагавар аль нэг арилжааны банкд өгөөгүй. Зээл авах эрх нээлттэй. Гагцгүй зээл авах үндслээд тэр иргэн бол сайн тавьж өгөх хэрэгтэй, барьцаа өрөнгөө сайн тавьж өгөх хэрэгтэй. Итгэл үнэмшлээ бас төрүүлэх хэрэгтэй байхгүй. Ингэж хоёр субъектын хоорондоо тохиролцоод зээлээ өгч авалцсан бол Монгол банкд энэ бол энэ асуудал оролцдоггүй байгуулах тийм. Энэ дээр яг нэг нэмээд хэлэхэд одоо энэ зээлийн мэдээллийн сан гэж юм одоо юу яах гэж байгаад байгаа юм бэ гэ тий. Одоо хууль маань л энэ юу нэг монголчууд одоо шинэ л ойлголт одоо ялангуяа сүүлийн 2-3 жил одоо зээл олголт маш их нэмэгдэж байна. Хүн болгон л зээлтэй болж байна. Одоо уцаараа хүртэл зээл авч болж байна тий. Тэнгүүд одоо хууль маань өөрөө 11 онд л батлагдсан тийм. Тэнгүүд зээлийн мэдээллийн сан гэж юм яг яагаад байх шаардлагатай юм бэ гэд үздсэнгээр гол зорилго нь бол одоо Монголын нэг банк санхүүгийн доктортой байдлыг хангахад одоо хамгийн том гол суурь дид бүтцэн энэ өөрөө зээлийн мэдээллийн сан болт юм байл л да. Ер нь бүх улсын туршлагаас хөгжилтөө болон хөгжингүй орнуудын бүх тусгай туршлагаас харахад яг энэ зээлийн мэдээллийн сан гэдэг түүдэрээс үүсэлтэй одоо нэг зээлдэгч нарыг үнэлэх төр систем дээр бол зайлшгүй улс оронд байх шаардлагатай. Хоёрдугаар тухайн одоо ер нь одоо альва нэг санхүүгийн харилцаанд орж байгаа тэр иргэн аж ахуйн нэгжийг санхүүгийн сахилга баттай байлгах. Тэр соёлтой байлгах.
тэгээ санхүүгийн сахилга баттай зээлээ төлбөр тооцоолд нь төлдөг. Тийм байрныхаа төлбөрийг жишээ нь хугацаанд төлдөг тий. Уцсныхаа төлбөрийг хугацаанд төлдөг. Энэ бүхэн маань явж одоо Монгол улсын яг нэг эдийн засгийн хөгжилд одоо маш их хөшөөрөг болж өгдөг. За тэгээд зээлийн мэдээллийн сан одоо энэ байдлаараа одоо цаашаа одоо аль хамрагдлалт маань нэмэгдээд ингээд яваад ах хөгжөөд ах тусам одоо нөгөө нэг манай өндөрх зээлийн хүү гэдэг байгаа тий. Тэр хүү маань одоо 1-2% хүртэл буурах тийм боломжтой гэсэн тийм байгаад байгаа. Тэгэхээр энэ бол маш чухал одоо ийм хууль тэгээд энэ сан одоо мэдээллийн том бааз байгаа маа. За баярлалаа. Иргэд маань бас магадгүй надтай адилхан бодолтой байж исэн байж магадгүй. Түрүү миний асуултан дээр бол нэг дутагдaltaй зүйл нь зээлийн мэдээллийн сан буруу авах юм бол зээл болох хэцүү гэдэг асуудлыг бас надтай адилхан бодож исэн байж магадгүй. Гэхдээ тэр бол ямар нэгэн хориг бол байхгүй болно. Гэхдээ тодорхой хэмжээний шалгуурууд нэмэгдэх ч юм уу тийм байж бас болно тийм ээ. За тэгээд сая бас журманд бас өөрчлөлт орсон санагдаж байна л дээ. Иргэн 15 аж ахуйн нэгж бол 30 хоногийн хугацаатай хүлээж болно гэдэг бол энэ хизэнээс гарсан хууль. Өмнө нь болохоор нөгөө цалин буугаад ч юм уу цалин буусан өдрөөл зээлээ төлөхгүй бол таны тухайн мэдээлэл зээлийн мэдээллийн санд орно гэдэг ийм зүйл байсан шүү дээ тий. За энэ журам маань бол яг нэг одоо жоох мэрэгжлийн хэллэгээр яхад нөгөө активыг ангилах одоо зээлийг ангилах нэг тийм журам л байна л да. Тийм Монгол огны журам тий. Тэр журам маань бол энэ бол 17 оноос хойш одоо тэр нөгөө шинжлэгдсэн батлагдсан байгаа. Тэрэн дээр болохоор өмнө нь 17 оноос хойш өмнө нь яадаг байсан бэ гэхээр одоо тухайн нэг зээлдэгч 1 хоног хэтрүүлсэн тий. Одоо нөгөө цалин маань зээлэндээ нөгөө 1 сарын тухайн нэг сарынхаа 10-ны дотор төлөлгээд гэрээгээ хийсэн байдаг. Тэгсэн чинь нөгөө цалин маань 13-нд буудаг тий. Одоо эхний сарын эхний тий 15-нд ч юм уу буудаг. Тийм байх юм бол нөгөө нэг зүрүү 5 хоног яалтчгүй ингээд манай хүм одоо өөр газараас дахиж нэг зээл авч өгдөг хүн айгүй хүнд байдалд ороод байгаад байсан л да. Тэгээд энийг бол арилжааны банкуд бол яг тухайн үедээ бол одоо ингээ харгалзаж үзээд одоо баг энэ бол алдан бусаар одоо тухайн 5 хоног хэтэрсэн байгаад ангилахгүй ч байсан тохиолдлууд байсан. Тэрийг нь бол одоо тийм юм бол амьдрал дээр арай нийцүүлэх үүднээс одоо иргэн бол жишээ нь 15 хоног хугацаа одоо зээлээ нэг ингээ хитүүлгээд төр тий. Тэгж хитүүлсэн тохиолдолд бол одоо зээлийг ангилахгүй болно гэсэн тийм юм. Аж ахуйн нэгж бол 30 хоног дотор төлөөгөө одоо байгаа тохиолдолд бас ангилахгүй болно гэсэн тийм нэг нэмэлт зохицуулалт орж ирсэн байгаа л да. Тийм амьдралаас л урган гарсан нэг тийм бол маш их тийм эерэг бас боломжтой санагдаж байна. Ягаад гэхээр 15 хоног гэдэг бол бас хугацаа. Гэтэ тэр бас төлөх хугацаа бас болж шүү дээ. 15 хоногийн дотор бол тэгэл цалин ямар нэг өдөр буучлаараа тийм ээ. Энэ дээр нэмээд хэлэхэд одоо жишээ нь нэг юм гадагшаад нэг онгоцны хацаад зээл төлөх хугацаанаас хойш нь нисээд хурж гэж болдё. Тэгэхэд бол энэ хүнд зээлээ төлөх боломж нэгж байгаа байхгүй. Тий. 15 хоногийн дотор яаж төлнө шүү дээ. Тэгэхээр энэ 15 хоногийн дотор зээлээ бүрэн төлж бараг дууссан чинь энэ үний зээлийн түүхт ямар сөрөг мэдээлэл орохгүй гэсэн үг. Өөрөөр хэлбэл тухайн зээл хэвийн ангилагдана гэсэн үг. За баярлалаа. Тэгээ бидний нэг хайхрамжгүй зам бол юм байна л да. Жишээлбэл өөрийн телефоны оператороос та усныхаа төлбөрийг хийгээр аль эсвэл банкуд санхүүгийн байгууллагаас уцаараа ч юм уу зээл авсан тохиолдолд та зээл хэтрэх гэдэг нэг хэлээд идэг. Угс тэр хүмүүс чинь шаардаад хэлээд байгаа шүү дээ. Тэрийг бол нэг үл тоосон маягаар энэ бол банк биш юм чинь ч гэдэг юм уу. Энийг бол ерөөхдөө Монгол банк шийдэн ч гэдэг юм уу. Тийм хандлагаар бол явсаар байгаад зээлийн хэтрүүлждэг тохиолдлууд байна. Төлбөрөө хэтрүүлээд төлөхгүй яваад байдаг тохиолдлууд байна шүү дээ. За энэ бол иймэрхүү асуудал өдөр тутамд их олон тохиолж байна л да. Бид нар лууцтаад одоо энийг яах вэ? Энэ одоо би жишээ нь Mobicom төлбөртэй энэ хугацаа ирсэн байна. Энийг яах вэ? Ямар энэ асуудал яаж шийдвэр бид нар зөвлөгөө авдаг л да өдөр тутам. Тэр нь өдөр дунджаар 20-с доошгүй иргэн уцтаж биднес зөвлөд. Бид нар бол ер нь утасны оператор компаниуд дээр ерөнхийдөө яриад давхцсан байгаа. Танах бага тунтай төлбөрөм чинь энэ төлбөрөө авчих юм бол энэ үнийг заавалчгүй хугацаа төрснөөр битгий оруулаач. Аль болох зээл авах боломжийг хангаад энэ үний амьдрал авах дэмжлэг үзүүлэх зорилгоор танах төлбөр авсан бол тэр мэдээлэл хийн болоод оруулаач гэж зөвлөдөг байхгүй. Энэ зөвлөгөөний дагуу манай оператор компаниуд төлбөрөө барагдуулчих юм бол тухайн ямар нэгэн асуудалгүйгээр төлбөрөө барагдуулчих юм бол яах вэ? Мэдээлэл нь бол хийн болоод орж ирнэ. Энэ дээр бас анхаараа
Тэгээ манайх ч одоо би төлбөр төлөхөөсгүй энэ 2-3 жилийн өмнөх би яаж мэддгээ хэрэлдээ зогсоод идэв юм бэ? Энийг нэгэнтэл төлбөртэй уцын лизингээр авсан бол төлбөрөөр бүрэн гүйцэтгэх төлөөр уусаар гэдэг нь гоогаад миний мэдээллийг Монгол банкны мэдээлэл санд хийн болгож оруулаад өнөө гэсэн саналаа давхар тавьчвал энэ асуудал ямар ч асуудалгаар шийдэгдээд явж байгаа. За бидний ойлгох ёстой нэг зүйл угаасаа энэ байгаад байгаа. Яагаад гэхээр бид бол зээлийн мэдээлэл сан гэдэг нь шууд банк руу очиж юм уу Монгол банк руу шууд ирдэг байхгүй. Миний түүх ингээ зээлийн мэдээлэл санд орчлоо. Ямар нэг шалгаад өгөөч. Тэгвэл тухайн зээл авсан газар руугаа бид хандах нь шүү дээ. Тийм яг зээл авсан газар мөн төлбөрийн өртөө газар тухайлбал Mobicom, G-Mobile, Skytel, Unitel ч юм уу. Нөгөө иргэд маань яг сүүлийн үед хандж байгаа Монгол банкнд хандж байгаа нэг асуудал нь болохоор одоо нөгөө зээлийн мэдээллийн сан гэдэг нөгөө нэг зээл гэдэг үгэнд нь айгүй болоод наа чин зээл биш штэ гэдэг байгаа байхгүй. Тэнгүүд одоо нөгөө хуулиараа энэ маань өөрөө яг зээлгээ төлөөлөлтөд хэлсэн болохоос биш яг хуулиараа бол зээл төлбөр тооцоо гэх тийм хоёр үг яваад байгаа байхгүй. Тэнгүүд хуулиндаа тийм байгаа. Тэнгүүд нөгөө утасны компаниудын нөгөө одоо энэ манайхын чинь тэгээд нэг Unitel нэг одоо Mobic нэг дугаар аваад тэрийг хаждсан шүү дээ тийм нэг тийм хүн нөгөө мартцсан бүр аль 5-6 жилийн өмнө нөгөө мартцсан тэр юмнууд чинь тэгээд тэр чин төлбөр тооцоодоо асуудал болохоор тэгэл одоо тэмдэглэгдэл үлдчихэж байгаа. Тэнгүүд одоо нэг цалингийн зээл авах гэж юм уу нэг зээл авах гэдэг нөгөө нэг 30-40 мянган төгрөгийнх нэг юм гараад ирдэг. Тэнгүүд би ёстой тийм юм байхгүй гээл. Тэнгүүд та эндээс авсан юм байж тээ гэх тэнгүүд саналаа гэдэг. Яг нэг хүмүүс ч одоо нэг тэгдэг байхгүй. Тэгэхээр энэ бол нөгөө нэг хариуцлагатай байлгахыг, сахилга баттай байлгахыг гэдэг юм чи одоо яг ингээл хэрэгжил явж байгаа юм л да. Энэ дээр нэмээд хэлэхэд зарим иргэдийн утасны төлбөртэй асуудал нь 5 жилийн өмнөх 4 жилийн өмнөх мэдээлэл орсон байгаа. Яагаад орсон гэхээр одоо жишээ нь 17 онд анх Mobicom манахаас ирэх аваад мэдээлэл оруулсан. Тэгэхээр 17 оноос өмнөх төлбөр тусдаг бас мэдээлэл оруулнаа да. Минийх чинь 5 жилийн өмнө яг тэр Mobicom оруулж тэгээд маруудахгүй эдгээр чинь бүхэл хугацааны турш өртөөс усадал оруулж байгаа шүү дээ. Тий. Жишээ нь Skytel нодон жил манахаас ирэх аваад нодон жилээс мэдээлэл оруулж байгаа. Мөн 2-3 жилийн өмнөх өртөөс усадал мэдээлэл оруулж байгаа байхгүй. Энд маргаад ахын байхгүй. Марах асуудал ахын бол тухайн тэр төлбөр төлөх хэвээр байгууллагад ханд нь бүр болохгүй шүүгч хандах хэрэгтэй. Монгол банк биш. Тий. За баярлалаа. Бидний нэвтрүүлэг бол шууд үргэлжлэх учраас бидний үзэж байгаа үзэгчдийн хувьд яг энэ зээлийн мэдээллийн сангийн тухай өөрсдийнхөө сонирхсан асуултаас мэрэгжлийн хүмүүсээс асуух боломжтой. За бидний нэвтрүүлэг бол бас тунхаглахгүй өндөрлөх гэж байгаа учраас бидэнтэй холбоотой бас зээлийн мэдээллийн сантай холбоотой асуултуудаас бидэнд ирүүлээрэй гэж та бүхэндээ хүсэх байна. За зээлийн мэдээллийн сангийн тухай одоо муу чанартай зээлдэгч болчлоо гэж бодоход цааталт нь ямар одоо үр дагаврууд хүлээж идэг вэ гэдэг дээр тайлбар өгье. За би бол ингэж л хэлмээр байна. За зээлийн мэдээлэл санд сүр мэдээлэлтэй усууд бол энэ асуудал биш л гэж хэлэх гээд юм. Яагаад бол ийм хугацаа төрсэн зээлтэй төлбөртэй иргэд аж ахуйн нэгжид санхүүгийн үйлчлэгээ үзэж болохгүйсэн хоригдсон тийм 2-4 багц журам багц би төрүүлсэн шүү дээ. Гэхдээ энэ асуудал бол зээл авах гэж байгаа бол газар бол зөв ойлгуулад барьцаа өрөнгөө зөв тавьж хангалттай тавьж өгөөд эсвэл ихтгэл үнэмш төрүүлэх асуудлаа шийдчих юм бол энэ зээл аваад авч болно. Яг би авч болно гэхдээ энэ хугацаа төрсэн зээлтэй иргэд аж ахуйн нэгжийн мэдээлэл манад мэдээлэл санд байгаад байгаа байхгүй. Энэ аваад байна гэсэн үг байхгүй. Тий. За мэдээлэл эргээд хэвийн болохын тулд хэдийн хугацаа шаардах вэ гэдэг асуулт гарч ирж байна. За ер нь бол яг тухайн нэг түүх бол тэгээд тэр түүх бол тэгээд түүхээр үлдэн штэ тий тэр нэг төлбөр тооцоотой асуудал уусан. Тэгээд тэр мэдээлэл маань нөгөө нийт зээлдэгч байгууллагуудад 6 жилийн дараа одоо тэр тухайн мэдээлэл одоо тэр зээлдэгч байгууллагуудаа одоо харагдахгүй болно гэх юм уу тий одоо ашиглах хэрэггүй болж байгаа. Хуулиараа 6 жил бол нэгсэндээ тэр таны зээлийн түүх байж байна. Тэгээд 6 жилийн өнгөрсөний дараа бол тэр нөгөө мэдээллийн юунаас бус байгууллагууд харах ашиглах боломжгүй болно. Гэхдээ бол тэр архивлуудаа хадгалагдана л да. Монгол банкны мэдээлэл санд 10 жил хадгалагдана. 10 жил хуулиар 10 жил. Монгол банкны мэдээлэл санд хуулиар 10 жил хадгалагдана. Иргэд аж ахуйн чинь бүх мэдээлэл. Харин зээл олгогч байгууллага санхүүгийн үйлчлэг үзүүлэлт байгууллага тухайн зээлдэгч иргэд аж ахуйн сүүлийн 6 жилийн мэдээллийг ашиглах
ашиглах хэрэгтэй хуулиар тэгээ заасан. Тийм учраас иргэд аж ахуйн нэгж тухайн зээлийг төлсөн бол төлсөн хугацаанаас 6 жилийн дараа энэ мэдээлэл одоо банкудад болон бус санхүүг үзүүлдэг байгууллага харагдахгүй бол ашиглахдаггүй болно гэсэн. Тийм нэг юм байна. За хоёр дахь нэг зүгээр би зөвлөгөө болгоод хэлэхэд хэрвээ та одоо зээлийн мэдээлэл санд байгаа одоо сөрөг мэдээлэл засч өөрчлөлийг бол хэн тандах вэ гэсэн асуулт гарч ирнэ. магадгүй тавих. Тэгэх юм бол зээл олсон байгууллагад хандна. Тухайлбал та хаан банкнаас зээл авсан бол энэ хаан банкнаас авсан зээл хугацаа төрсөн бол хаана хандах нь хаан банкнд хандна. Энэ мэдээллийг зас залууж өгөөч гэсэн хүсэлтэй хаан банкнд хандна. Хэрвээ хаан банк зөвшөөрөөд Монгол банкнд албан ёсны шийдвэрээр ирүүлэх юм бол тухайн иргэний тэр сөрөг мэдээлэл засах боломжтой. За түрүүний нөгөө нэг зээлийн түүх одоо муу зээлийн түүхтэй сайн зээлийн түүхтэй нөгөө ямар давуу талтай гэж тийм. Тэн дээр яг түрүү маа төрөх хэллээ л дээ. Ер нь бол нөгөө тийм хууль журам байхгүй, зээл олохгүй, эсвэл олгоно гэсэн тийм хууль журам байхгүй. А гэхдээ одоо энэ бол нөгөө мэдээлэл гэдгийг анхаарах хэрэгтэй тийм. Энэ чинь бол одоо таныг төлөөлж байгаа нэг мэдээлэл шүү дээ тийм. Одоо тэр аль нэг зээлдэгч байгууллага бол тантай өмнө уулзж авгүй таныг нэг юмар дүгнэх нэг үзүүлэлт тэр зээлийн мэдээллийн сан тийм өдрүүл авлага өөр бас тэр нөгөө барьцаа хөрөнгө нь ямар байна одоо тэр асуудлыг харна л да харна тэрний нэг л үзүүлэлт нь тэр нөгөө зээлийн мэдээллийн сангийн авлага тэгээд ер нь бол одоо та жишээ нь одоо олон дахин одоо шинэ 10 20 тийм зээлийн нөгөө сайн зээлийн түүхтэй тий зээлээ яг хугацаанд төлж ийсэн тийм олон зээлийн түүхтэй бол зүгээр ингээд нэг ангинээр бодоход тухайн нэг тэр нэг зээл олгож байгаа хүн таны тэр түүхийг чи хараад энэ хүн бол найдвартай хүн юм байна гэсэн тийм нэг одоо итгэл үнэмшил төрнө. Ер нь бол яг л тийм л байхгүй одоо энэ чинь яг ингээл амьдралаас урган гарч байгаа. Тэгээд тэрэн дээр үзлээд яах вэ гэхээр одоо бусд одоо энэ хөгжингүй орнуудад бол одоохондоо одоо ч манад хэрэгжиж ирнэ эхэлж байгаа. Таны дээр сайн зээлийн түүхийг хараад танд олгох зээлийн хэмжээ чинь нэг их болж болно. Хоёрдугаар нөгөө нэг танд олгох зээлийн хүн бас буурж болно. Яагаад тэгэхээр энэ хүн найдвартай юм байна. Тийм болохоор за би энэ хүнд нэг юм жоохон арай өндөр хөдөө биш нэг дундаж хөдөөгөөрөө би зээлчихэд бас болох юм байна гэсэн нэг тийм нөгөө нэг зээл олгож байгаа байгууллагууд тийм даваа талууд үүсдэг. Юу ч хэлэх юм бол амар санаад ингээд мөнгө зөөлөд амар санаа бол яг хэлсэн цаг хугацаанд төлчих юм бол би дахиад дараагийн зээлийг бол асуудалгүй хэлсэндээ байд юм чи ингээд өгж штэ. Ингээл ижлэх юм жишээ. Яг тийм ерөөсөө тийм. Тэр түүхийг бий болгох гээд ингээд улс орон даяараа тэр түүхийг бий болгох гээд энэ мэдээллийн сан гэдэг юм ил үүсгээд яваад байгаа юм л та. За баярлалаа. Иргэдийн хувьд одоо энэ зээлийн мэдээллийн сан дээр зээл дээр юуг анхаарах вэ гэхээр мэдээж одоо хугацаагаа хамгийн дөрөнд анхаарах хэрэгтэй байна. Дээр нь бол одоо зээлийн түүхээ зөвөр өгдүүлэхэд бол тухайн зээл авч байгаа газруудаас мэдээллийг сайн авах шаардлагатай байх шиг байна. Тэгээ юунд дараа анхаарах вэ гэдгийг давчхан хүргэе. Би хоёр юм хэлбэр авах. За бид нар Монгол өмнөд бид түрүүсэнд их олон хүмүүс ирж уулздаг зөвлөгөө авдаг гэж. Тэгэхээр иргэдгэн юу гэж орж ирдэг вэ? Би Монгол хүний хардаасанд орсон байна гэж орж ирдэг байхгүй. Би юу гэж хэлдэг вэ? Манай Монгол хүн иргэдийн талаар хардаас хөтэлдэг байгууллага шээ. Зөв манай байгууллагад зээлийн мэдээлэл сангаж байдаг юм а. Тэрийг та хэлээд байх шүү нэ. Тийм учраас би хардаасанд орчихъя гэж би хэлээч гэж иргэдтэй бас хэлмээр байна. Би зүгээр авсан зээлээ хугацаа дүрсэн маа гэж зөв тайлбарлах юм бол цаа зээл олгогч байгуулагч бас ойлгоно, бус хүмүүс ойлгоно. Хоёрдугаар би найдваргүй зээлдэгч болчихъя гэж хэлээд байгаа байхгүй. Тэгээ өөрийгөө битээ найдваргүй зээлдэгч болчихъя гэж битээ хэлээд яваад байгаа ч гэж би бас хэлдэг. Юу гэж хэлэх вэ? Би ийм зээл авсан ийм шалтгаан болмоос миний зээл хугацаа төрсөн маа л гэж хэлж тайлбарлаж өгсөн. Өөрийгөө найдвар болчихъя гэж битээ тэгээ хэлж яваад байгаа ч л гэж өсмөр байгаа. Хоёрдугаар бас нэг юм хэлэхэд ер нь бол ганцхан Монголын зээлийн мэдээлэл ганцхан зээл биш төлбөрийн мэдээлэл ордог юм шүү гэдэг бас хүмүүс сайн ойлгож аваач гэж үсэх гээд байгаа. Тий. За баярлалаа. Бидэнд бол ямар цаг үед тэр дундаа санхүүгийн салбарт бол боломж байдаг. Боломжийг бид өөрсдөө хэрхэн яаж бүрдүүлэх вэ гэдгийг бол мэдээж нь өөрсдийн хэрэгжилж байгаа зээлийн мэдээллийн сангаас ч юм уу зээл авч байгаа банкудаас
тухайн байгууллагуудаас аваад хэрэгэд өөрсдийнхөө одоо эрэг сайн түүхийг бол бүрдүүлж болох юм байна гэдгийг бидний нэвтрүүлгээс хүлээн авч үзсэн баг, хүлээн авч сонссон сонсогчдоо үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн гэж бас богинохон цаг хугацаанд зээлийн мэдээллийн сангийн тухай мэдээллийг иргэд олонний сонсогчдод хүргэсэн. Баярлалаа. За За баярлалаа.